100 гаруй мянган хүн амтай Орхон аймгийн хүн амын 60 гаруй хувь нь залуучууд тул хэдэн үеэр уламжлан ирсэн шилдэг өвлөн уламжлагчд цөөн. Гэвч Монголын уламжлалт зан үйл ахуй соёлыг өдөр тутмын амьдралдаа нэгэн төрлийн ажил мэрэгжил болтол нь хөгжүүлж, язгуур урлаг, гар урлал, соёлын бэйт бус өвийг таниулан сурчилж яваа иргэд олон бий. Аймгийн соёл урлагийн газраас уламжлалт баяр наадам зан үйл амьдрах арга ухаан түүх судлал гэд олон чиглэлээр сонирхлоо хөгжүүлж яваа иргэдийг өв соёлын нэгэн түүчээ түмэн олондоо Монгол ухаанаа таниулан яваа өвлөн уламжлагчд хэмээн хүндэтгэж хамтран олон ажил зохион байгуулдаг байна. Тэдний зарим нэгэн төлөөлөл өнөөдрийн Монгол өв соёл нэвтрүүлгийн зочин болж нэвтрүүлгийн хойморт өргөдлөө. Зата нэвтрүүлгийнхаа энэ хэсгийг бид нар ёс заншлийн цогцлбрийн бас нэгэн ах ус соёлын өргөнөөс явуулж байна. Энд бол үндэсний ширмэл урлагийнхын судалж байгаа тийм ээ. Тийм ээ. Үндэсний одоо өв соёл болсон ширмэл урлалаа ер нь бүгдээрээ хийж хойч үедээ өвлүүлэн үлдэх нь одоо ерөнхийдөө Ахмад тастан бид нар юм бол үүрэг гэж ойлгодог. Ерөнхийдөө бид нар ч 15 л. Миний одоо ач хүү одоо өнөөдөр амгаа ухааны дээд сургуулийн 2 дугаар курсын оюутан эрэгтэй хүүхдээгаа энэ маань бол одоо надаас өвлж үлдэж байгаа. Би одоо 4-р үе. За түүнээс гадна манайх одоо манай алтан өвийн урлан гэж яВДэг бид нар ширмэд урлын юуныхаа Орхон аймгийнхаа нэг юуны Ахмадын ордон дээр бүр одоо сургалт явуулдаг. Өнөөдөр магадгүй энэ ёс заншлийн өргөнд сууж байгаа хүмүүсийг ингээд харахад ор бүр нь өөр өөрийн нэг зүйлийг ингээд хийсэн авчраа дөрвжлүүлж штэ. Ямар төрлийн зүйлүүдийг та нар маань эски урлалын ширмлэр хийж гүйцэтгэж одоо алтан өвийн гэсэн бүтээл гаргах юм. Ер нь 15-6 төрлийн бүтээгдэхүүн хийдэг. Хүн болгон өөрийн гэсэн бас өөр өөрийн ур чадвартай тустай. Шагаан харва иж бүрдэл гэдгийг манай энэ алтан өв одоо урлангийнхан нийлж хийсэн байгаа. Энэ оюуг зорилго нь бол одоо үндэсний одоо наадамд орсон шагаан харва наадам байна. Тэдгээс үдийн хүртэл бас ширмэл урлал дээр хамт явж ирсэн. Тэгэхээр энэ ширмэл урлал маань одоо бас энэ шагаан харва наадамтайгаа хамт байгаасаа гэдгээр одоо энэ шагаан иж бүрдэл гэдгийг хийсэн байна. Шагаан харва бол сүүлд манай улсын баяр наадмын бас 93 наадам гэдэг шиг 4-р наадам гэж байн хэрэглэгддэг болсон тийм ээ. Аргагүй тэр үед манай энэ өв соёл энэ ахуй амьдралд ирдгэл зүйл бол дагаа явж байгаа юм байна. Одоо энэ шагаан иж бүрдэл урлаж байгаа таньс асууя л да. Энэ ер нь иж бүрдлэр юу юу урлаж байна та нар? За шагаан иж бүрдэлд одоо энэ бидний сууж байгаа хүндэтгэлийн ширдэг гэж байгаа. Энэ одоо гол одоо шагаан нэг хасаа масаа байдаг ширийн санал. Тэрний одоо гол өгсөж ирсэн энэ 9 тохой юм ширдэг байдаг. А таагийн сууж байгаа энэ болохоор зэрэг нэг хажуугийн одоо нэг жочид нэг харж байгаа усуд байна. Тэдний чинь суудаг энэ 7 тохой юм ширдэг. За тэгэл мөн одоо энэ хасаан юуны доот ширэн дээр тавьдаг тэр одоо ширдэг тэгэл энэ тохоовч одоо мөн одоо энэ жижиг жижиг энэ хөөрхөн энэ сандлан дээр одоо тэд нар чинь нэг намхан хөөрхөн юм сандал дээр сууж идэг штеп. Тэднэр дээр нь тавьж өгдөг энэ албагнууд одоо ингээд нийт хичнээн хэсэг юм хийж ийн ингээд нийт одоо 8 хэсэг юм байдаг. Энэ ноосоо бас эскирүүлээд ингээд энэ донд бас та нар тэмдэг эмблем шиг хийсэн байж. Тий харин тий. Хүн бүхэн үүрэгтэй биз? Тэглгүй яах вэ? Одоо энэ зэгнүүд гэхэд манай тэр нара бол мундаг хийн. За бид нар бол энэ ширхий нь бол маш сайн ширнэ. За ерөнхийд зураглаа чинь ингээд гаргаж өгнө. За манай энэ ихч болохоор зэрэг утсын ээж одоо утас гаргаж бэлэн болгож өгнө гэл. Ингээд бүгд нэг үүрэгтэй шүү дээ. Одоо 82 настай бидний хамгийн өндөр настай урлаач маань. Өө зөө. Энэ гэрийг ингээд эргэн тойрон тахад тэр бас хэсгийн урлал дотор хөөрхөн уран зураг маягтай тэр шувуу
айнтэн энтэр уралцсан тэрүүгээр их чимээд ингээд өнгө оруулсан ба штэ. Юу нисгэ уралтыг ер нь хэр зэрэг хөгжүүлж бас өөрчилж гоёж болох юм бэ? Бид бодохтаа ингэдэг юм. Ер нь бол үндэсний одоо ширмэл урлалыг түүхээс нь эхлээд түүхэн үеэс нь эхлээд өнөөдөр орчин үеийн хэрэглэгчдийн бас одоо хэрэгцээ шаардлагыг хангасан ийм бүтээгдэхүүн бодло энэ эсхийн дээр гарч болох юм байна гэдгийг бол бас одоо ингээд үйлдвэрлэлийн явцад бас мэдэж авсан. А тухайлах юм бол ноён уулын одоо уншнаас олдсон одоо үнд олдор байгаа. Олдорын маань одоо энэ зургаар хийсэн энэ одоо 10 ч байна. Энэ манай манад 3 дахь хэвгдэж байгаа. За энэ одоо дөрслөл бүхий энэ одоо ширмэлүүд болохоо зэрэг хүүхдийн гудас гэж байгаа. Энэ хүүхдийн гудсыг яагаад ингэж одоо дөрслөлтэй хийж өгсөн юм тей. Нэгдүгээрт хүүхдийн маань эрүүл мэндэд хэрэгтэй. Хоёрдугаарт бол хүүхдийн нөгөө сэтгэн бодох, хүүхдийн нөгөө харж сонирхох, саатах энд нь зориулаад ингээд ер нь орчин үеийнхаа хэрэглэгчийнхаа шаардлагад нийцсэн ийм одоо бүтээгдэхүүн хийж ер нь болох юм байна гэдэг. Ингээд одоо хийх тусмал хүмүүс хөгждөг юм байна. Яг одоо таны хувьд энд юу хийж байна та хэд маань? Би одоо энд энэ ноён уулын мөчнөөс олдсон энэ олдурын зургийг одоо аравч болгож ингэж буулгаж ширж ойж байна. Танд ер нь ингэж аравч ойхоо хуучин дуршлаг уламжлал аав ээж эмээ өвнөөс авсан тийм уламжлал байна уу? Ани ээжээс өвсөн, манай ээж бас өөрийнхөө ээжээс өвсөн юм. Одоо гурван үеийн шах урлаж тий. Тэгээд ингээд өвлөд явж байгаа. Энэ манай ээжийн урлсан одоо бараг 50 хэдэн жил болж байгаа. Энэ өөр тий. Ширдэг байна энэ. Энэ их гоё тод одоо ч сайхан өстой ширсэн хэсэг бүхэн утсан тод харагдсан хэвээрээ байна шүү дээ тий. 50? 56 7 жил болж байгаа энэ. Тэгэхээр одоо энэ арахгүй манай өв болжээ. Соёлын өв нөгөө хэрэглэн энэ өмнө 50 жил болоход одоо соёлын өв болдог бол та гайхамшигт өв хадгалж байгаа юм байна. Тийм энэ өлзий хээ хатгсан байгаа. Ингээд өлзий хээг бол нөгөө дээр үе нөгөө ямаан хилэн гэдгээр ингэж өнгө гаргаж ингэж тодруулж хийсэн юм. Энэ улаанаар ингэж тодруулж өнгө давхар өлзий хийн. Олон жил эдэлсэн юм ширдэг хийжсэн байна манай хэч. Одоо би тэгээ үргэлжлүүлээд ийм ширдэг хийж болдог гэдгийг одоо бас өвлж үлдэж байгаа учраас энийг ингээд бас ширээд сууж байгаа юм. За та ширхэр таны үр хүүхдүүд бас дүржиж байна. Манай хүүхдүүд бас одоо ширж байгаа манай зээ охин, миний зээ охин одоо 4-р ангийн хүүхд байгаа. Тэгээ тэр бас ингэ ширдэг шүү дээ. Ер нь үндэснийхээ өв соёлыг бидл эхчүүд бид нэр одоо дараагийнхаа үед одоо өвлөн үлдээж мөн энийг таниулж мэдүүлж ингэж явах нь бидний үүргэл гэж одоо ойлгож байгаа да. Эрэгтэй байна уу, эмэгтэй байна уу, танастай байна уу, хүүхэд байна уу хамаарахгүй монголчууд яагаад энэ ширдгийг ширх ёстой юм бэ? Ер нь улс үндэсний гол бахархал бол үндэсний бахархал байдаг. Тэр тусмаа энэ ширмэл урлалыг бодвол яг одоо уламжлалаа хадгаллаад ингээд бас тасрахгүй яваасаа гэсний үндсэн дээр. Аа тэгээд ширмэл уралдыг удад бүх насныхан хийж чадах учраас ард түмний өмч учраас энэ бол тасрахгүй явах одоо урлал гэдэг энэ үндсэн дээр одоо энэ ширмэл уралдыг л одоо хийж, түгээж, өмчлүүлж, өвлүүлж явах хүсэлтэй та. Энэ баярлалаа. Үнэхээр сайхан хэллээ. Ард түмний өмч учраас ард түмэн энийг хинч хийж чадах учраас нөгөөтэйгүр хэрэглэв учраас энийг өвлүүлдгээ гэж. За тэгэхээр энэ их өв айл бүхэнд улс орны юм өнцөг бүхэнд үнэхээр тасархгүй үргэлжилж хөгжиж хэрэглэж байгаа гэж ярив. За баярлалаа. Одоо манай нэвтрүүлгийн энэ хэсэгт нэг гэр бүлийн хоёр оролцож байна. Тэгэхээр Пүрвгүй гэргийн Жаргал сайхан. За та бүхэн бол манай хоёр зочныг хараад баг юу хийдгийг намдахгүй мэдэж байгаа бах тийм ээ. Тийм ээ. Би Говьлдаа аймгийн Жаргал сайхан хараад би хурцалсан Пүрвэ гэдэг хүн. А би Говьлдаа аймгийнхаа наадамд 1983 онд төрүүлсэн. А тэгээд би бас өөрөө цэргийн хүн байсан. Цэргийн нэрээ эсрэгийн арслан цолоод тэгэхэд хурцарслан гэж явдаг. Амны ах нар бол надаас хамаагүй биеэрч том. Одоо барилдаж олон барилддаг. Тэгээ олон төрүүлсэн тийм хүмүүс байж маа. Тэгээ та бол ер нь энэ зодөг шуудын одоо хідэн настагаас эхэлж хэрэглв. Оо би чи одоо
дөрөвдүгээр цэцэрлэг Говьтай аймгийн дөрөвдүгээр цэцэрлэг гэж байдгийг. Тэнд би төгсөлтийнхаа барилдаанаар төрүүлж исэн. Ээж маань тэгэхэд хөөргөн зодгшууд ойж өгсөн. Тэр нь адгалаастай байд юм л та. Нэгэн одоо насны амьдралдаа энэ хөрхтэй бол маш олон төрлийн зодгшуудгийг бол өмссөн, хэрэгэлсэн байгаа тийм үү? Тэгэл үү хаа. Тий. Залууч байж тухайн үед барилдаан хэлбэг явдаг байсан. Одоо гэх юм бол барилдаан маш их явдаг. Тэр спорткадын жил гэж болдог байсан. Тэр үед бол одоо 6-аас 8 сар барилдаан явчихдаг гэсэн ерөөсө. Завсраггүй. А тэгэхэд тэр үед бол одоо зодгшуудг тисэхгүй. Тэрнийг нэг хөж ойр нь дараа нь тэгэл аль болохоор шинээр хийх гээд бэлтгэлийн зодгшуудг яг барилдааны зодгшуудг гээд янз бүрээр ингээд ойн эсхэн тэгээд зодгшуудга яг тэр барилдаан дээр за би ийм барьцыг их алдчихээн да энэ ийм барьцыг баг шиг өгөх юм уу над ингэж тааруул зүгээр юм байна гэдэг тийм зодг маань зодг маань өөрөө ийм байвал одоо энэ барилдаа тэгэл тайхын гэдгийг мэдэрч эхэлсэн тийм амьдралаас суралцсан тэгээд та тэр үед өөрөө хийдэг байсан юм уу одоо давгсруу арслан гинэг яриг сонсож исэн тэр зодгшууд хийх гээд тэгээ эсвэр арах гэсэн сонингийн зас норгоод наагаад тэрнийг хаттал ингэ суугаад химж авч байгаа юм тийм дараа нь ингэ хайж ингэ эсвэр арахад тэгж хийж исэн энтрээс хөсөөлөл тэгэл ер нь манайхан бас нэг зодгшууд гоо аль гэж ер нь байхгүй дээ монголчууд бол жаргал сайхан маань бол одоо Бүрүүгэн гэргий болохтой энийг ойдаг байв уу? Одоо эсвэл одоо бүх хүнтэй сууснаас шин зодог шуудгийг хийх ажилд яг орж эхлэв үү? Өвгнөр заалаад. Тэгээ энэ өчгийн ингүүл тэр өчгийн тэг ингэж эсвэл зүгээр гэл хоёлоо зөвлөдөж ярьж байгаа сүулдэ би эсгээд тэг ойд ширдэг болоод ойдаг болоод тэгэл хоёлоо хамтраал Таяр одоо энийг цогтой хийсээр 15-6 жил хийж. Тий. Маш их хийсэн байх та. Зөв хийсэн. Дөрөстө хийгээд ирэхээр зэрэг зодог шуудгийн эсгүүр юмыг ер нь яаж хийсэн бол гэдээ бас хардаг болчихно л доо. Тэр дотор саран эсгүүртэй, буутан эсгүүртэй гэдээ хоёр янз байдаг. Саран эсгүүртэй гэдэг нь мөр нэс хойгоор ингээд гарчдаг. Буутан эсгүүртэй нь мөр давж. Өөрөөр хэлбэл энэ мөр тал нь нилээ ил байдаг гэх юм. Ярс барьц өгдгүү тийм эсхөрүүд байна. За. А тэр эсхөрүүдийг бол ойдгүй хүмүүс мэднэ. Ойдгүй хүмүүс бол мэдхгүй. Тэгэл алины ч засадгийгэл сум гойн өргүүлэл ингээдл энэ ойдл ингэж орж ирсэн байх шүүгээл харчиж болно. Тэгэхэр бүгчд бол танилуу бол барьц өгдгүү эсхөртэй л одоо зодох шуудтагтай болохын тулд их цуудаг баг та. Хүн болгоны би өөр өөр байна. Аа. Тийм хүн болгоны одоо аль нэг булчин илүү хөгжсөн ч байх юм уу би галбарын хэв хэмжээ интерэсэ шалтгаалаад хүмүүсийн яг бизнесийн хэмжээ аваад зодгшууд хамгийн гол нь тэр хүний биеинд л таарах хэрэгтэй юм байна. Таарсан наалдсан юм л гэж яах вэ? За, та бол одоо өөрөө бас хүүдээ ойсон л байлгүй хүү төрөл бүх төрж ийн гэж ойлгодог. Тэгээ хүүдээ заавал тэгээ бүхэн хорхоос болгохын тулд энэ зодгшууд жижиг гинэд нээснэ гэж өмсүүлж гэрн. Томдож багдаж яваад дэвх шавхаас ихсүүлэл эргэтэй өвчин. Цаана нэг өөрмөцтэй хөдөлгөөнтэй. Тэгээ тэрэнд нь дохируулаад тэгэл өөрөө ч гэсэн баяртай. За энэ хөвгт бүх болоосай. Бүх болоостой ийм данил бүх болох юм байна гэсэн тийм. Бүгд бүх болсон уу? Бага бага. Хамгийн сайн зодог шуудаг яаж хийгдчихэж олон жил уламжлагдах юм байна гэж та бодов аа. Та энд онцлогтой байгаа юмдууд дээр тэр туссан уу? Майхны цувны материал гэдэг нь ч тийм тийм. Тэвэр ингэж юм л их бүх. Тэгтээ ойход бол зүү шигдээд нилээ хизүүлдэ. Тэгээ зүү зураад өгдөг гэвч тэгээд бас бүх хүний ховц одоо энэ эдл хэрэгэл их бүх байгаасаа гэсэн тэр мянцсан утсаар бүдүү нарийн мянцсан утсаар ширх гэж тэгэл нилээ хөдлмөр орно. Нилээ хөдлмөр орно. Хүүхдүүдийг оюулах гад бас үлдсэн бид нас. Сургуулиуд дээр очиод хатмал энэ төр гэдэг хүүхдүүдийг шилж байгаа шилж байгаа. Тэгээд октоотар ингэж ирүүлсэн. Гэхдээ маш удаан сууна. Маш их төсвөртэй байх хэрэгтэй. Тэгээ нэг хоёр он бол хурам сороод эхлэхээр зэрэг хүмүүс болдог байхгүй юу? Аа тэгээд тэднээс харуулахын тулд нэг хоёр гурван хүн ширээстэй одоо ийм
жижигэн сусаг шууд хийхийн тулд хүмүүс ингээд жоо ханшаад ирэхэд зэрэг ийм ширж болдог, ийм хөдлөн байна. Энд та нар тийм мэрх санагдвал энийг битүү ширэхэд хүн болж чадчихсан шүү гэдэг. Тэгэхэд бас нэг хүмүүс нэрээ энийг ингээд ойцсан байхад энэ нэг бол болоо шүү дээ гэсэн ийм маягаар түүнээс шин битүү ширээстэй зодог шууд бол байдаг юм. Ер нь манай бүхчүүд бол ийм үйлдвэрээр хийгдсэн гаднаас авсан ч юм уу тийм зодог шууд бол ерөөсөө хүмүүсгүй. Бүх зодог шуудгийг уламжлалт дараагаар өөрснөө урддаг юм байна. Тий. Байгаа энэ ургийн бичгийг хүмүүс харж байгаа бах энэ яг яагаад энд байгаа вэ? Ургийн бичгийг би бүр жоохон байхасаа сонирхсон. Ургийн бичиг бичнэ гэдэгт ургийн зураг гэж орно, ургийн шаштар гэж орно, энэ хоёр төр үндэслэх хэвээр. А өшөө бас дээрээс нэмээд хэлэхэд бол тэр ургийн зураг гэж байдаг. Ургийн зураг бол энэ байна. Ургийн зурган дээр бол одоо хиний би хитэн ахтай хитэн дүүтэй гэжтэй бүгдийг хүмүүс мэддэг. Энэ бол энэ байж бол. Ургийн шаштар гэх юм бол төрхөөс нь хаулаад одоо дуус хүртэл нь бичдэг тийм нүд. Энийг ингээд бичээд эхлэхээр зэрэг би юу анзаарчихсан юм бэ гэвэл тийм одоо удам замдсан ч байж болно. Эсвэл одоо тэр бас нэг удмын хүмүүс юм маш их халуун иддэг гэж байд юм уу. Тэгэл маш их мах хэргэлдэгч байд юм уу? Тим тимнүүд нь анхаарах юмнууд тэндрээс бас харагдана. Монгол өв соёл гэж юу юм бэ гэж ойлгогдож байна. Үр хүүхдтэй юу гэж хэлдгийг. Монгол өв соёл нь дэлхийд байхгүй. Яста ер нь их тим бичигдээгүй маш гоё тим соёл байдаг. Жишээ нь хийчил би нөхрийн хизэч чи гэж хэлж хэлдэггүй. Дандаа та гэж. Бивэнийг хүндэл хүндэл гэж би боддөг шүү. Одоо монголчуудын амьдарч ирсэн энэ өв соёл монгол байх ухаан гэдэг бол дээр үе шүүхгүй бүр тийм шалгарч ирсэн манай өвөгдөөсүүд хэдий мундаг ямар сайхан ухаантай ямар одоо мундаг тийм хүмүүс байсан гэдэг нь тийм ч сарагдана л да. Ер нь монголоор амьдрын монгол байна гэдэг бол дээр үе шүүхгүй биднүүсийн урд өмнө одоо монголчуудын амьдарч ирсэн хойшдоос амьдрах тэр ухаан үргэлжилж явах хэрэгтэй. За баярлалаа танартаа. Гэртээх 1924 онд Мардсан Шармын зургаар хийсэн Монголын анхны маркас эхлээд өнөө хүртэлх 100 жилийн дотор гарсан бүхий л маркийг цуглуулж яваа энэ хүнийг Мажин Бүү хэмээн. Марк бол улсын тусаар тогтнолын баталгаа. Нэрийн хуудас хэмээдэг нь дэлхий дахинаа улсыг сурталчилж буй том хэрэгслийн хувьд хэлсэн хэрэг. Нэгэн насны амьдралаа боловсролын байгууллагад зориулж хойч үеэ сурган хүмүүжүүлж яваа Мажин Бүүгийн цуглуулсан 100 жилийн доторх Монгол гэсэн марканд бидний туулсан зам хөгжлийн үр дүн харагдана. Энэ утгаараа марк түүх соёлын том бит бус өв билээ. Энэ марк цуглуулгын одоо утга учир яа цуглуулд юм ямар учиртай юм марк гэдэг чинь энэ шихуу юу юм гэдгийг бол Тэр оюутан болсон үеэс буюу 1970 оны ихэнх үеэс эхэж ойлгосноос хойш энэ мань бол одоо яг ийм байдлаар төрсэн байгаа. Ер нь Монгол марк бол 1924 оны 7 сарын 1-ээс эхэлж гарсан төвхтэй. Тэгээд 26 он ингэж одоо хоёр дахь марк хэнтэр гарсан. Ерөөсөө марк өөрөө бол ерөөсөө түүхийн одоо ерөөсөө их одоо тийм олон зүйлийг багтаадаг. Бүр одоо хүннүгүүс эзэнт гүрэн Монгол төр хүннүгүүс эхэлсэн одоо тийм түүхийг харуулсан маркууд түнте холбоотой хаадууд тэгээ Чингисийн залгамжлагч Чингис хааны залгамжлагчтай холбоотой маркуудаар нэг үе бодгоод мөнгө тэнгэрийн хүчин дор
Мандан Батарсан Монгол мэд өгсөн сэдвэр анхны энэ юу гоо бид хэсгээ хэсгээ гаргасан. Хоёр дахь нь болохоор зэрэг чи 1921 оноос эхлээд тэгээд үндсэндээ бол тэрнээс хойш үйл явдлыг одоо тусгаар тогтносон Монгол мөн өгсөн ийм сэдвүүтэ гаргасан байгаа. За тэгээд тусгаар тогтнол гэдэг нь бол одоо улс төрийн тусгаар тогтнол, эдийн засгийн тусгаар тогтнол, оршин тусгаар тогтнол, өөрөөр хэл эрүүл мэнд, эмэгтэйчүүд хүүхдийн асуудал тийм ээ. Оюун санааны тусгаар тогтнол. Энэ бол одоо бичиг үсэг, соёл, боловсрол одоо хэрэгнгөө гэж ярьсан. Байдлаар. Дараачийн нэг сэдв нь болохоор зэрэг чинь дэлхийн тавцанд дэвжин хөгжиж байгаа Монгол минь юу гэж. Энэ мэнь бол ерөөсөн Монгол улсын гадаад харилцаа дээр чигтэй. А олон улсын янз бүрийн одоо инк тайвны үйл хөрөнгөний үйл ажиллагаанд оролцсон олон маркууд байгаа. Тэр бүгд хөөзүүлж байгаа. За нөгөө талаар дэлхийн тавцанд Монголыг нэрийг гаргаж байгаа сансар судлал олимпийн тоглолт. Манайх олимпийн тоглолт 1964 оноос эхэлж орсон. А гэтэл 1960 оноос эхлэн олимпиад зориулсан бүх марк бол одоо Монголд гарсан байх шигтэй. За дөрөвдүгээр сэдэв маань бол миний төрсөн үтг Монголын сайхан орн минь үгэж ирээсэд Монгол орныхоо байгаль, түүх, соёл, ан амьтан, ургамал энэ бүгдийг харуулсан марк бол орж байгаа. За яг хуу Монголд бол нөгөө байгалийн музей, янз бүрийн олон төрлийн музей бол байж л байна л да. А гэтэл марк маань бараг тэр бүгдийг бол бараг хамар учдаг. За жишээлхэн бол энэ манай энэ Монгол орны зэрлэг амьтд гэсэн ийм ерөнхий нэг ийм марк байна. Зүгээр ингээд харахад бол яг хангаан бүс, тал хээрийн бүс, гоёын бүс гэсэн ийм гурван бүс харуулсан. А гэтэл яг ингээд энийг бүрэн аваад үзэх юм бол бүгд нэртэй энэ одоо ингээд нэр юм шиг. Та марк маань өөр ингээд хүн харахад бол яг л зүгээр нэг жижиг цаас тийм үү. Дотор нь байгаа тэр бие хэлсэн шүү дээ. Цэг тасдал болгон дүү гэдэг. Тэгээ би одоо өөрийнхөө ассенер хүүхдүүд интернет бол зөвгөж ярддаг. Аа одоо хүүхдүүдээ хүртэл бол одоо сургаж байгаа юм. Маркийн хэвлэлт сэдвээсээ хамаарч хичнээнч төрөл болж болдог тухай Мажин Буугаа Ач Зэнартаа танилцуул. Хэдийгээр өнөөдөр балчирхан байгаач эх орныхоо тухай өгүүлэн танилцуулах цаг ирэхэд өвөөгийн цуглуулганаас танилцсан энэ түүх тэдэнд хэрэг болно. Нөгөөтэйг бүр үлдээж өглүүлэх том өв болсон энэ л баялгийн үнцэн утга учрыг багасаа л ойлгож чадвал үргэлжлүүлэн өвлөн авч явах ухаан бас суух юм аа. Монголын марк сонирхогчдын холбооны гишүүн Мажин Буу Монголын анхны марк элдв учир буюу нацагдэрж ирсэн сэдвтэй гарснаас хойш Монголд бурхан шашны холбогдолтой 80 орчим сэдвийн марк гарсныг дуулгахдаа тэр бүрийн нэр утга учирыг багцуулд өгүүлж байгаа нь марк үнэхээр түүхийн болоод сурталчилгааны том ертөнц болохыг харуулж байлаа. Монгол улсад яг өнөөдрийн байдлаар 4300 нэрийн марк гарсан байгаа. За тэрний нэг 3000 орчим л над байж байгаа. 3000 орчим. Ер нь үндсэндээ бол нэг 70-80 орчим юм уу. За энэ Монголын марк бол дэлхийн цуглуулагчдын одоо хошуурдаг нэг маркуудын нэг. Монгол маркийн одоо нэг уур, хээс, өнгө, зүс үнэхээр бол аг уу юм. Тэгэд Монгол маркаар
цоглуулгаараа дэлхийд нэрээ үлдээсэн гадаадын маш олон марк цоглуулж байдаг. Ер нь одоо маркуудыг өчтө дэлхийн алтан марк, мөнгөн марк, модон марк тэр үсгийг л одоо сүүлийн үед дуурдаг марк хийсэн. Тэгээ алтан маркууд бол Монголд бол 5 удаа гарсан байт юм. Хамгийн анхных нь бол Монголын одоо нэг ёо хоёр зэрлэг амт төрөөс марк байдгийг. А дараагийнх нь Чингис хааны марк байдгийг 2 удаа гарсан байдгийг Чингис хаан төрөөс марк. Тэгээд дөрөвдүгээр марк нь манай Эрдэнэт үлдэрийн 40 жилийн хойд үеж гарсан. Гарсан бол ч одоо энэ марк нь үнэхээр баг алдтаа байж байгаа гэж байна. Марк гэдэг чинь өөрөө бол тийм ганцхан ахиж хөвлөгдөж гэж байхгүй. Ийм одоо учиртай. Сүүлийнх нь бол мэдээлэл холбооны 100 жилийн хойд үеж гарсан баг. Харахад жижигхэн ирээн цавуутай цаас мэт боловч Монголын соёл, түүх, зан заншлыг сурталчилж байдаг энэ маш том өв нандин үнэт цаас билээ. Энэ үнэт өвөр гадаад дотоодын аялагч, судлаач, сонирхогчд Монголтай минь танилцдаг. Гэхдээ хааяхан гарах хэн нэгний хувийн санаачлага цуглуулганаас биш. Нийт Монголын минь өвлөн уламжлагчд үзүүлэн цуглуулагчдын ийм ховор бүтээлээс бүрдсэн музей байгуулах их мөрөөдлийг Мажин Бүү хэмээх энэ буурал дээж явна. Хэдийгээр жижигхэн боловч дахин давтагдшгүй цорын ганц хөвлөр болсон марк өөрийнхөө багтаамжаас ч илүү он цаг, үйл явдал, хөгжил өөрчлөлтийн их түүхийг өөртөө агуулдаг учраас гайхамшигт музей болох нь эргэлзээгүй. Атало сүмбөр овотол арван гурван алтай минь нисэм өндөр шохота нийлхийн олон голутал ийм жимсийн ургамуста ингрээр дүүрэн баялагтал аравн бэчэнурутан арал толго зуссан тайхан билээрэ. Баярлалаа сүрэнгүй. Тэгэхээр эрх мэдэгчд маань бас 13 алтайгаа тойрон суудаг бас манай угсаатнуудын нэг байна гэдгийг аргагүй энэ алтай магтаалаас тайлсан баха. За та бол Баян Үлгийн аймгийн Уугуул Урянхаа хүн. Тий. Эрдэнэ дотод ирсэн суурсан Урянхаа байх нь шүү дээ, тийм ээ. За энэ бидний сонссон яг таньны сая хайлсан алтай магтаал бол нэлээд өөр юм байна. Тэгэхээр бид нар ч одоо алтай 5 богдоо тойроод амьдэрч исэн алтай урын хачууд байхгүй. Тийм учраас нөгөө алтай нутгийг магтдаг дээр үес. Энэ бол одоо бүр уламжилж ирсэн энэ баг 20 дугаар зууны ихэнх үед магтж исэн ийм магтаалыг манай ээж бас өөрөө хөгжим судлаач урын хаан урлаг судлаач учраас тэр Саксаа сумын Пэрлэн Сэрэхэ гэд хүмүүсээс уламжилж аваад тэгээ би ээжтэйгээ хамт бас Ардын язгуур урлагийн хамтлагт ингээд магтаа тоглоод явж исэн ийм магтаал. Та ер нь өнөөдөр бол энэ язгуур урлагийн өвлөн уламжлагчийн хувьд яг юуг уламжилж байна? Ямар ямар төрлөөр? Тэгэхээр одоо аавын түүх судлаач байсан учраас тод өчгтэй, монгол өчгтэй тэгээд дээр үеийнхээ түүхийг аавын бичиж үлдээсэн. Би өөрөө түүх нийгмийн ухааны багш. А түүнээс гадна одоо би ээжийн цуглуулсан энэ одоо 100 гарын дуу одоо энд бүр жагсаалтаар ингээд энд байж гин. Тэгээд тэр өрийнхөө ардын дуунууд, тэгээд түүхэн дуунууд, тэгээд бүр одоо нэг 16-7 дугаар зуун бүр түүнээс өмнө 13 дугаар зууны үеийн түүхтэй холбогдох юм түүхэн дуунууд. Ийм дуунуудыг та яг тэр тухайн цаг үеийн үг хэллэгээр нь одоо судлаж байна уу? Энэ цаг үеийн одоо дуулж байгаа эсээр яг дээр үеийнхэн үгээр нь одоо жишээ нь бид нэр Сундаалынгийн ногоо гэж Чингисийн үеийн түүхтэй холбоотой. Манай эртний уртын дуу. Ээ Сундаалынгийн ногоо гэж дуу байгаа. Энэ баг 10-аад боддог дуу байгаа. Аа. Тий. А тэгээд энэ дуунд болохоор нөгөө Чингис хаан, Цагаада,
дилэм сүвэдэ баатруудад уртад дуулдаг. А тэгээ энэ дууны үг нь өөрөө тэгээ урянхаагаар судлыгаан дахаж ургнаа. Сөөгийн дүнгэн тэгээд ингээд бүр эртний үг хэлдэгтэй юм байна. Энийг бол та одоо өнөө хүртэл тээж ингээд судалж ирэхдээ одоо хэл аялганы хувь өөрчлөж энэ цагийн их рүү буулгаж гэнэ үү? Яг одоо тэгээд л тэр хэвээр нь зааж сургаж гэнэ үү хүмүүст? Ерөн тэгээд язгуур урлаг өв соёл учраас язгуураараа л байх хэрэгтэй гэж боддог. Тэгээд ерөөсө хиллэг энтэр нь бол язгуур, аялгуунч язгуур байж энэ ардын өв соёл маань жинхэнэ утгаараа л өвлөгдөх байх гэж боддог. Би бол одоо ээж аваасаа өвлөж авсан ардын өв соёл дотор байна. Туул дуу байгаа, түүхэн дуунууд нь байгаа, богино дуунууд ч байгаа. Тэгээд би биелгэн байна. Бас ерөөл нь байна, магтаал нь байна. Тий. Тэгээ би биелгэн бүр дуутаа биелдэг. Найган чиргаа мод. Тэгээ найган чиргаа модон шиг найганхан биелийг нь. Чиргаа гэдэг маань одоо манайхан ч одоо хар мод, тэр хус модыгаа чаргаа, яргаа гэж ярина. Аа. Тий эртний хэлээрээ. Төвн луга найгаа. Тий найгаа яг тэр мод шиг найга. Тэр өрийнхэн эртний бүжгийн би биелгийн өвөрмөц онцлогийг одоо атгалж л байна да. Тий, тэрийг одоо одоо дээр үйд бол энэ 43 гэдэг их мундаг биелээч манай ээж үйд байж ирсэн ард язгуур урлагт явж ирсэн. Тэр хүний биелж байгаа бичлэг энтрийг аваад үлдсэн. Тэгээд тэр язгуур шинжүүдийг бас өвлөөд үлдээ. Түүнээс гадна цац одоо энэ төгшөр хөгжим төрх сайхан биелдэг болдог. Тэгээд энэ төгшөр хөгжимтэй биелгэнүүд байна. Энэ бүхний та өөрийн биеэр тээж уламжлахаас гадна энд байгаа олон сайхан энэ ном судар гар бичмэл дээр ингээ харахад бол судалдаг байд судалж байгаа. Тэгээ манай ээж мань энэ 82 онд юм уртын дууны ном бүр ноттой тий ноттой ингээ гаргаж ирсэн. Тэгээ энд байгаа дуунуудаас би өөрөө сураад бараг 10-аад дуу уртын дуугаад ингээ сураад өөрөө өвлөөд явж байгаа. Сүүл бид нэ энийг сэргээгээд манай ахт өнөр нийлж байгаа энэ одоо саяхан гаргасан 14 онд ингээд дахиж дууны төврийг гаргасан байсан. Шинжилсэн нэмсэн байгаа тий. Тэгж гаргаж ирчихсэн. Ирсэн байгаа. Одоо тэгээ энэ жагсаалтаараа байгаа дуунуудыг нь ярих юм болоод ингээд зөндөө уран бүтээд энэ би одоо бүр ингээд өөрөө хэрэг болгоод ингээд жагсаацсан байгаа. Одоо энэ дотор ингээд эргүүлэх юм бол одоо тэг бүх нэг хадгалж ирсэн. Дуунуудаа та үхтэн түүхтэн бичээд байгаа маа да. Таны хувьд одоо баг хүн мэдхгүй мартагдаж байгаа. Тэгтээ яах аргагүй уранхан одоо энэ үхтөхийг өгүүлсэн одоо та л одоо өөрийн биеэр тээж байгаа үртэн дуу байна уу? Одоо байна. Тэгээд энэ туул дуу байна, бүвэн дуу гэдэг. Энэ нэг хорилдоо мэрэгний зэгнэ, Чингис хааны ач гэнэ. Богнохоо үзүүлж болох. Энэ маа нөгөө нэг туул дуу гэсэн байдаг үг шүү дээ. Тий, тэгээд яг тэрийгээр ингээд туул дуу уранхад байгаад идэг байхгүй юу? Тэгэд удмаа бүгдийг ингээд өгүүлсэн. Одоо жишээлбэл ээн алдар жангар гинэ дэвүэ эвүэ эвүэ эрүсч баатар болнал эвүэ эвүэ хорлолда мэргэнэ зэгэнэ дэвүэ Чингис хаана аччалаг энэ эвүэ. За ер нь хинт сонсоол энийг бол ойлгохоор байна. Тэгэхдээ нэг зүйл сонирн байна. Манай баруун талд чинь туйлыг бол эргэтэйчүүд хайлдаг. Харин говьор бол эмгтээчүүд хайлдаг гэж байна. Гэтэл та баруун талын уранхаа хүн мөртлөө өнөдр туйл бас хайлж штэ тий. Туйл дуу гэж явна. Ингээд нэг түүхөө өгүүлээд ингээд үлдээчихсэн. Эртний тэг удмаа мартахгүй гэж юм бүгэн дуугаар дамжуулж ингээд. Тэг нэг харгаатын хаанаач гин жиргэлзээ мэрэгний зээ гин гэдэг энэ дандаа хүмүүсийн нэр өгүүлдэг юм. Дуухан тий. Тий. Ер нь та түрүүн бас нэг ёс заншил ярьлаа.
та ер нь уранхан одоо уламжлалт энэ язгуур урлагаас гадна уламжлалт ёс заншлуудыг бол бас өвлүүлж байна уу? Тэгэхээр энэ Монголын өв соёл дотор асар их үнэтэй зүйлүүд байж идэг. Одоо би одоо энэ түүхэн дуунаас судлаад ирсэн чинь энэ үр хүүхдүүдэд өвлүүлээд үлдээч гисэн. Бараг театр урлагийнхандаа хүртэл үлдээч гисэн гэсэн юм асар их үнэтэй өвүүд бол байж байгаа. За. Жишээлбэл одоо тэр Чингис хааны аян дайнтай холбоотой аян дайнаас буцаж ирээд тэгээ нэг ер морь чөдөр цолбураас нь морьдоо чөдөр цолбураас нь бааtruудыг болохоор хөө хуйг дуулгаас нь чөлөөлж хагаад тэгээ сур харваад тэгээ тэр чөдөр цолбурын зангидад ингэж тавиад нөгөө сумны үзүүртэй зэвийг нь булцуу юм бөөрнхий болгож ингээд наадчихтаа дуусан дуу энэ түүхэн дууг бол одоо ингээд сайхан гаргаж ирэх юм бол Монголын түүхэнд бас нэг сонин тийм түүхэн. Тэр одоо гарч ирэх байгаа юм уу? Тэр байгаа. Тэгэхээр таны судалгаа орлооч ирээд байгаа. Тий. Яг язгуураар нь тэгээд тэр 10 бадгийг дуулдаг бол тийм ээ 10 бадаг дуу байна. Тэр дотор онцгой ямар одоо сонирхолтой цаг үеийн түүхийг үгэлсэн үг байд. Тэн дээр одоо сонхон дуутаа гургалдаан сөөгийн дүнгээн жиргэнэ гэдэг үг өгдөг аахгүй юу? Сөөгийн дүнгээн гэдэг нь ураанхаагаар бол өөр шөнөрл гэсэн үг тийм ээ. А сонхон дуутаа гургалдаа гэдэг нь гургалдаа Монголд байдгүй. Энэ халуун оронд. А тэгээд энэ халуун орон тэр Бабу Кашмир гэдэг газарт нөгөө дундад Азиг эзэлж яваад тэнд найрлан сууж явахдаа дуулсан гэсэн юм түүх томогтой. Тэр үгээр бол та тэр түүхэн цаг үеийн тэнд байхаа гэж үзэж байгаа юм. Гэж манай аав судалж бичсэн байдаг аахгүй. Тэгээд одоо чинь найрын дэг ёсон дээр бол алтайгаа магтан нуул овоогоо тагчаад тэгээд найрлаа сууж явахдаа найрын эхний дуу гэж байна. За энэ найрын эхэнд бол алтай магтаалаа хайлж за найрын эхний хүндэтгэлийн дуу болох арийн сайхан алтай хэмээх дуугаа дуулдаг уламжлалтай. Арийн азатаа баярлалаа таны нэгэн биений хийж байгаа үйлс бол үнэхээр их том юм байна. Урд бол одоо бүлээс бүлд өв соёлоо дамжуулж яадаг байсан бол та уранха гэдэг тэр соёлыг аймаг дагуулад оршин суугаа энэ газраа бас хөгжөөгөөд буцаж нутаг уусандаа төрж уранхачуудтай эргүүлж одоо суулгаж байна тийм үү? Энэ бүх үйлс сайхан бүтгэе. Уранха соёл яагаад ингэж үлдэх ёстой юм бэ гэвэл та юу гэж хэлэх вэ? Тэгээ энэ ерөөсөө соёл түүх гэдэг мань арт юмтэйгээ цуг явдаг. Тэгээ тэр ардын сайхан тэр үг хэллэгээс эхлээл уртын дуу те найрын сайхан найрлж исэн тэр дэг ёс нь хүртэл хамт явж явах хэвээр. Зан үйлээ нэг сэргээх хэрэгтэй юм уу гэж би боддог. Зан үйлээ дагаад уралгам сэргэж идэг. Ёс нь сэргэж идэг. Энэ чиглэлээр үл их ажил хийх хэрэгтэй юм да гэж боддог та. За баярлалаа. Таны үйлс өргөн дэлгэр байгээ. За баярлалаа. Маганага тоорогнал чигдгэг Ардын урлаг ахгүй зан заншил нь Монголын минь их хүндллийн үндэс. Ард түмний маань үндэсний соёлын нэг бүрдэл юм. Бидний чухам ямар ард түм болохыг тодорхойлж таниулах их сурвалж болсон энэ л бит бус соёлын өв хүний бүтээлч үйл ажиллагаа Монгол хүмүүс их сэтгэлгээний үнцнийг давхар агуулдаг. Асар нэндин энэ үеийг эзэмших, сурах, түгээн дэлгэрүүлэх, сурчлахад чиглэгдсэн мэрэгжлийн бус бүтээлч үйл ажиллагаа хэрхэн дэлгэрэх нь хүн бүрийн, өрх бүрийн өвөгдийнхөө амьдарч ирсэн ухааныг тээж үлдээх, уламжлуулж хадгалах ухаанаас бас хамаарна. Үүнийг уулзалт танилцсан өвлөн уламжлагчдын үйл хэрэг тасралтгүй үргэлжилж буй энэ л хүмүүсийн бүтээлч чанараас бас хамаарах болохыг та бүхэндээ танилцууллаа.